Hi guys. За, энийг бүгдээрээ дараа ярья. Гол бичлэгэнд оръё. Би төлбөрийг хамтдаа бэлтгэв. Өнөөдрийн бичлэг болохоор What's my bag гэдэг бичлэг байгаа. Би нэг YouTube дээр оруулах оруулахгүйгээ шийдэхгүй байгаа. Тэгэхээр хамгийн ихдээ оруулах байх аа. Тэгээд би ингээд цүнхээ ер нь та танилцуулаад байх нэг их юм байх миний өмнөх Болохоор хүрч чадахгүй. Одоо open дээр open game. За, энэ ихэнхдээ хичээл номууд байна. Гэхдээ та хэдэд харуулъя. Харуулах гэж хичээе. Харагдаж байгаа та хоёр маань ямар сайн байна уу? Амар байна уу? Та амар байна уу? Таны ингэн яваад ямар байна? Та нар олон юм уу? Хэдэн юм бэ? Одоо 8 зориулсан. 8 эрэгтэй. Тэгээ хоосон. Юм бэ? 8 эрэгтэй. Эрэгтэй. Эйч маань хөвгүүдээ үнэхээр сайхан хүмүүжүүлсэн байна. Манай оролцогч маань өнөөдөр тайзан дээр гарч өөрийнхөө дуу хоолойн эд хавыг үнэхээр тангинуулж царгиулж чадлаа. Баярлалаа. Чамд баяр хүргэе. Та хэдийг хараад үнэхээр их бахархаж байна ингээд voice show Хоёр, team тавтай байна. Баярлалаа. Саяны дуу Зингэрхаар. Эмэгтэй дуулахад хэцүү шүү дээ. Ер нь эмэгтэй хүн аваад дуулах ямар хэцүү. За баяр хүргэе. Ээж Энэ болохоор айлаас төрийн гэрэн даалгавар байна. Энэ бол миний сэтгэлийн дуудлага. Тэгээд Уухай шүүгчийн сэтгэлийн дуудлага оролцогч Отгонбилэг байлаа. Энэ нь түүний аав ээж, ах нар болон түүнийг таньдаг мэддэг бүх хүмүүсийг бахархуулсан онцгой зүйл болсон гэдэгт итгэлтэй байна. Зөвхөн эхлэх дөрвөн өнгөө балын харангуйтаа гарах биш гэж бодож байна. За, энэ кинонд байна. Тэр одоо нэгдүгээр шатандаа ингээд шалгаруулдаг өөрсдийгөө сонгосон дуугаар ингээд Настай Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн суралцдаг. Намайг Амар Жаргалын Очмаа гэдэг. Ногоон 26 настай. Би Цамлын улсын их сургуулийн Yellow театр урлагийн сургуулийг урлаг судлалын жүжигчин мэргэжлээр Хүмүүсийн орж тий. Энэ Наа чи нэг дуулдаг. энэ Сайн шүү дээ. Зүгээр сайн, маш сайн уу? Маш сайн уу? Яг арын ингээд тайз руу орж ирэхэд яг юу мэдрэгдсэн бэ? Хамгийн Энэ энэ Тэгээ маргааш бас дахиад чи юу санагдсан уу? Би би За яг юм уу чи? Ингэж ирэл. Аа, ямар мундаг ингэж мэдсэн үү? Миний ихтэй зааж хүн шүү дээ. Скор их ч одоо дуулаа шүү дээ. Тэгэхээр яг энэ сандралыг яаж арилгадаг аргаа сайн зааж өгөрөө заа. Тэгээ ороо. Окей. Монголиа шоу зүгээр миний амьдралын яг нэг эхлэх цэг нь болов уу гэж бодож байгаа. Өнөөдөр хүртэл бүтээсэн амьдрал маань миний өмнө хийсэн үйлдэл болгоноос бүтсэн учраас одоо хэрвээ чи өөртөө эргэлзэж байгаа бол эргэлзээ юм шиг байна. Хамгийн сайн Аваа. Тэр яваад очивол та миний нууруу бариад өгнө. За, хайр За. Дөрвөлээ гарав чи дээр гарав. Тэгээ нагаан жижиг ундаа аваад Би жоохон ингээд өргөн яриа чи. Жижиг ундаа. Тийм ээ. Орилоо. Би тэгээ маргааш авч өгье л доо. Жижигхэн ундаа. Аа. Маргааш авч юм. Та Уухгүй. Яасан төвтэй юм бэ? Нууцаа. Та нар ээж аваар юм аа. Би босоод одоо би юм дуу сонсчод аваад өгчээ заа юу. За би ээж хоёр хүмүүсээ хоёуланг олсон дээр яах вэ? Golden hour. Хоёр долоо. За, ингээд миний Мишель дэлгүүр гэдэг финал маань энэ бол болчихлоо. Тэр финал маань би та хэдэд хэлсэн байх. Дөрвөн тодруулагч миний төрийн даалгавар, тэгээд балын хандаа хар хар бал. Тэр нь бол өнгийн харандаа байдаг. Окей. За, хөгжмийн ном тэгээд. Let's go. Би ингээд өөрөө үед аймар тэнэг тэнэг чивчээр авдаг байсан. Тэгээд надад 6 7 дугаар ангид би бүр хамаагүй төсөөлж байсан, хамаагүй өөрийнхөө дуртай юуг тэтгэврийг авъя гэж бодож байгаа. Хэцүү. Би түүхт аймар дуртай. Аймар нэг гоё олон судалдаг гэдэг. Түүх. За мэт бүтэн цэцэг бүдрээ хацгаая. Энэ хууц нууц. За 9 сарын 24 хийсэн байна. Тэгээд 10 сарын 1-нд Тэрийг авсан бол гэж шууд бэлэг байлаа. Тэрийг яаж Нөгөө түүх биш шүү. Чи читийн хүн бүр ямар гоё. Аймар сайн амьсгаатай байна. Яг хоо бас дэлхий дээр төгсөж байгаа яг орж санагдах байна. Биш ажил байсан. Тийм ээ. Хоолойныхоо цар хүрээгээ янз янзаар ашиглаж сурах хэрэгтэй. Техник жоохон сурах. Аягүй их бэлтгэл хийсэн яг фальцет дээр илүү. За монгол хэл. Монгол хэл дээр үнэхээр их ачаалал өгдөг. Багасууран дээр За энэ байж. гэдэг юу байгаа. Тэр нэг юм жоохон Миний мөрөөдөл нэгмэнд гайрал гээд за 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 болчихлоо. Сэтгэл зовлон хүлээж байна. Энэ болохыг хамтдаа. Би аваад өгчөө би одоо энэ хүүхэд гэж. Тэгээ энэ тайзан дээр гарах гэж хүмүүс ямар их цаг хугацаа туулаад хувцас сонгоно, дуугаа сонгоно. Тэгээ би нэг монгол хэлэн дээр чи дуусгах юм биш. Гэл энэ 3 минут ч юм уу 2 минутын турш өчнөөн зүйлийг давж туулж байгаа. Тэгээ тэрийг За ихэнх өдөр бол нэг иймэрхүү хичээл ордог юм байна. гэж та хэдэд би танилцууллаа. Хоёр дахь өдрийн хичээлийн хуваарийг бид хоёрт харуулна. Би та хэдэд за бичлэгийн сүүлэнд та хэдтэй ярина. Нэг 15 минут болчихсон. Бичлэг дуусгая. Тэгэхгүй бол миний бичлэг аймар богинохон болоод байна гээд бичлэг гарахгүй байгаа. Тэгээд би бол аймар их бичлэг хийж байгаа. Гэхдээ 2 3 минутын бичлэг болсон учраас бичлэг маань YouTube дээр тавигдахгүй. Тэгээд арай нэг 15 минут болгоё гэж бодож байна. Хэдэн минут та хэдтэйгээ сайхан ярья. Бүр энэ үгээр бүр аймар олон давтдаг. Та хэд ингээд бүр ингээд аймар миний бичлэгийг тал нь үзээд тал нь subscribe тавьдаг. Миний үзэж байгаа хүмүүсийг тал нь subscribe тавьдаг юм. Надад угаасаа subscribe байхгүй. Би ерөөсөө тийч subscribe хүрээгүй. Би ерөөсөө юу ч subscribe хүрээгүйгээ би өөрөө саналгаад идэв. За ярья. За. Ойрын үед миний subscribe-ны юу бол одоо subscribe-ны тоо бол эрс багассан. Би нэг subscribe хүрсэн гээд special нь энэ шүү манайхаан. Нэг subscribe хүрсэн special нь шүү. Тэгээд би ингээд нэг subscribe хүрчээд special нь гаргаагүй маш их явсан. Тэгээд би comeback хийж байгаа бас special дээрээ comeback хийгээд явж гин. Тэгээд бас энэний талаараас ярих зүйл их байна. Би ингээд урд дээр ч юм уу ингээд урд дээр ангийнхаа талтай нь аялал яваад сургуулиас зохиосон аялалд яваад тэгсэн чинь хамраа юм болчихсон. Нэг яасан гэдгийг та хэд хэлэхгүй. Тэгээ за уус 9 минут болчихлоо. 9 минут хүрэхээр орчдөг байхаа гэж бодож байна. За. Тэгээд энэ капибара хүн финалтай. За.